Сайн уу, Нанжаа байна. За, тэгээд одоо би өглөө бүр өглөө эрт ямартай ч би сургуулийнхаа тийм гоё үнэтэй уучлаарай, би энийг долоо ингээ юм уу. За, би ингээ сургуулийнхаа бичлэгнүүдийг авсан, гадаахыг харсан, доторхыг харсан, маш гоё цэвэрхэн хоёр давхар нь шал өөр өнгөтэй бүр цэв цэнхэргээ боддоо. За, он гарахад та нар өөр сургууль руу шилжмээр байна гэвэл 18 дахь сургууль руу очоорой. За, ер нь бол манай тэр сургууль маань бол 18 яг ер нь бол нэр нь биш. Тэгээ бараг л 18 гэсэн үг. За, яг нэр нь бол бараг л 18 дахь сургууль л да. Зүгээр 18 дахь сургуулийн өргөгдгөл гээд. Би маргааш ангиараа кино үзнэ гэж боддоо. Яг ангид нь ийм гэрлэн зурагт өгдөн штэ. Тэр энэ өргөгдгөл байгаа. Тэр тийм. Энэ манаас. За. Тэгээд энэ шилжмээр байгаа бол тийшээ шилжээрэй.